Улсын хурлын гишүүн Баттулог Чэвэд хуудсан Осмингийн дагагчтай ихтэй жиргэлтийн нэгвэлээ. Харин өнөөдөр тэрээр 88773 дагагчтай Твиттерийн хаяг зарах тухай жиргэжээ. Тэр дээр 88,000 дагагчтай хаяга заран шүү хэмээсэн байна. Осмингийн дагагчтай жиргэний хаягийг эндүр нэр хутлах тохиолдол зөнгүй гардагч Дөвний Карсан зарим нь өөрөө Монгол төвд мөнгө ихэр болж төхөөрхий гэсэн бол зарим түүнийг хүний нэрээр бизнес хийж байгаа юм шиг хэмээн гардаг юм лээ.